Сайн байцгаана уу үзэгчтэй. Ивэн дэлгүүрээс та бүхэндээ мэдээлэл хүргэж байна. Шинэлэг бүхнийг танд өрөөтэй тус дэлгүүрийн хамт олон саршны баяр зориулсан өргөтгсөн худалдаагаа их хөдөлсөн байна. Шинэлэг яг одоо миний барьж байгаа энэ хөө мэдэрч өнгө солигддог гэрлийг огтуд тэмээ хүүхдүүд маш их сонирхдаг өрөөндөө гэрэлтүүлж савл. За ингээд тус дэлгүүр бол яг үйлдвэрээс нь маш хамтхан үнээр өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнүүдийг энхүү оруулж ирдэг. А өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнүүдийг оруулж ирэхдээ маш чанартай бөгөөд хүм болгоны өдөр тутмын хэрэгцээнд хэрэг болдог энхүү бараа бүтээгдэхүүнүүдийг нэг дороос эндээ сонгох боломжтой юм. Жишээлбэл ингээд бүх төрлийн гар утасны USB зэнэглэгчүүд тэмээ power bank зам одоо ийм аудио холбоотой speaker-ууд гэх мэтлэг олон төрлийн сонголттой байгаа бол олон төрлийн одоо аягнууд байж байгаа тийм ээ хүүхдүүд томчуудад 10 жилийнхэн оюутнууд тэгээд маш олон төрлийн халуунаа барьдаг энэхүү аягнуудыг та эндээ сонгох боломжтой. Хамгийн гол нь ивэн дэлгүүрийн нэг онцлог байдаг. Өөрийн дэлгүүрт худалдаалж байгаа энэхүү бараа бүтээгдэхүүн бол маш чанартай бөгөөд сонголт ихтэй үн хямдхан гэдгээрээ онцлогтой гэдэг та бүхэнд хэлмээр байна. Өнөөдөр бид нар ярьж байгаа цагаан сараар ямар нэгэн хэрэгцээгүй бараанаас татгалзъя гэж мэдээж хүм болгоно ямар нэгэн бараа бүтээгдэхүүн заавал хэрэг болдог учраас ивэн дэлгүүр чанартайг нөхө монголчуудад маш боломжийн үнээр худалдаалдагаар их онцлогтой юм. Ингээд олон төрлийн юм ширээний гэрлүүд одоо сонголттой байх гэж байгаа. Тэгээд өгтүүд хөвгөөд зориулсан маш хөөрхөн юм одоо аягнууд тийм ингээд гих мэтл маш олон төрлийн бараа бүтээгдэхүүнүүдийг сонгож байгаа. Зарим бүгдээр дараагийн зэрэг бол ямар бүтээгдэхүүн баг хамтдаа сонгоцгоо. За энэ бол жишээлбэл ивэн дэлгүүрийн дараагийн цэг буюу ахын хэрэглээний бараа бүтээгдэхүүн байгаа. За хүүхдийн одоо энэ хэсэг бол их сонирхолтой санагц. Ягаад гэвэл хүүхдүүдийн одоо тоглоом их юм энэхүү боксууд байж байгаа юм. Хаана юу байгааг нь мэдхгүй тэгвэл энэхүү боксыг авах юм бол бүх юм ингээд тодорхой ингээд харагдах юм байна. Манай ээжүүдэд маш их хэрэгтэй байдаг юм. Ийм зүйл хүүхдүүдийн одоо хувцас, тоглоом гэдэг юм хэрэглэх ийм зүйлсүүдийг бол хийдэг. За мөн дугаах хувцсаа хийх ийм одоо цонхнууд бол маш хямдхан үнэтэйгээр энэ тодлаалагдж байгаа. Ээжүүдтэй зөвлөж энэхүү мэдээлэл хүргэж байна. За ингээд дээш явах бол бас олон ахын хэрэглээний зүйлүүд байна да. Гэр ахын хэрэгцээнд эмэгтэйчүүд, бүсгүйчүүд маань уут вакуумжуулах шаардлагатай болдог. Тэгвэл энэхүү уут вакуумжуулдаг одоо ийм бас мини ийм хэлбэрийн тийм ээ төхөөрөмж одоо машиныг бас энд оруулж ирсэн юм. Мэдээж ахын хэрэглээний одоо олон гоё тойл тийм ээ лаа гэд эмэгтэйчүүдийн сонирхтой бүхэл зүйлс бол энд байж байгаа. За ингээд дээшлээ явах юм бол шаазан эдлэл буюу тийм ээ одоо аяг тийм ээ халбаг сирэний ком байж гэн. За сарсны баяраар гэртээ одоо сайхан ширээн дээр жуус хийгээд айгаа хийгээд ингээд одоо шууд ингээ гойжроор гойжулдаг ийм гоё шилэн савнуудыг бас энд оруулжсан байх ч гэдэг. Ер нь аягнууд бол нэг 40,000 төгрөгийн үнэтэй. Ер нь бол манай ээж нар ингээд гадуур явдаг бэлгэнд одоо их хэрэгцээтэй зүйлсийг өнөөдөрөөс хүмүүс сонгоё гэж ярьдаг гэсэн байна. Тэгвэл энэ бол маш зөв. Нөгөө талаасаа олон газраар явах хэрэггүй зөвхөн ивэн дэлгүүр тэрэгт хамгийн гол нь чанартай маш боломжийн үнээр олон одоо сонголтыг та эндээс авах боломжтой юм. Жишээлбэл манай одоо офисын ажил эрхэлдэг маш олон хүмүүс байдаг шүү дээ. Энэ хүмүүст бол одоо өдөр тутмын хоолны олон төрлийн халуун сав байх жишээтэй. За тэгээд одоо аймс хүртэл байх жишээтэй тийм ээ. Ээжүүд маань одоо гоо сайхны бүтээгдэхүүнүүдэд хийх, за одоо савн оо сайзаа хийх гэдэг ийм галтгооны хэрэгсэл маш их хэрэг болдог. Энэ бас нэг сонирхолтой зүйл байгаа. Энэ бас сонирхолтой санс. Манай эмгтээчүүд их хэрэгтэй юм байлээ. Энд ингээд одоо ээмэг тийм ээ бүгэж зүүлт бүх юмудаа хийгээд ард нь ингээд сайхан гинжээ орооцтуулахгүйгээр ингээд хийх. Ийм одоо бас гоо шин сонголтой шин загвартай бараа бүтээгдэхүүнүүдийг оруулж ирсэн байна. Гэх мэтлэн нэр тооч юм бол өнөөдөр бас цаг амжихгүй болов гэж ингэж бодож байна. Тийм учраас ивэн дэлгүүрийг та бүхэн зориод ирэх юм бол маш олон төрлийн сонголттой бараа бүтээгдэхүүн буюу саршны баяр зориулсан гарын бэлгнүүдийг нэг дороос авах боломжтой. Харин дараагийн цэгрө бүгдээрээ хамтдаа орцгаая. За ивэн дэлгүүрийн дараагийн насаг бол мөн л одоо гоо сайхны бүтээгдэхүүнүүд байж байна. Мөн дээрээ эрэгтэй эмэгтэй хүүхдүүд тоглоомнуудыг бол маш олон төрлийн сонголттой байдаг. Тэгэхээр би бол нэг л зүйлийг онцлж байгаа. Чанар буюу үнийг маш хямдхан үнээр буюу яг үйлдвэрээс нь оруулж ирдэг батал топ хөндөөс сонголтууд их боломжтой. Хүүхдэд одоо мэдээж гоё гарын бэлгэнд ингээд хөөрхөн тоглоомуд өгөхөд их тохиромжтой байдаг. Нэг их мэтлээ ингээд ийшээ явах юм бол чихэн хэрэгсэл тийм ээ. Маш олон төрлийн ингээд сонголттой бүтээгдэхүүн байж байгаа. Тэгэхээр мэдээллийнхаа төсөлд та бүхэнд юу хэлэх вэ гэхээр саршны баяраар гарын бэлгээ цуглуулах гэж байгаа бол ивэн дэлгүүрийг зорход таны ажил болон цаг зав мөнгө их нисэн энэхүү сайхан үйлчлэгийг тус хамтлан энэхүү үзүүлж байна. Шинэ шинэлэг бүхний танд зориулсан үрээтэ ивэн дэлгүүрээс нь хөө ярих гэж мэдээллээ.